Hey, yo, listen guys. Foxy bye bye Kevin. Өнөөдрийн бичлэгээр би та бүхэнд Minecraft үлдэн ямар байсан талаар харж төчсөн бусдаа Minecraft эхлэе. За, эхлээд миний анх утасны Minecraft бол зүгээр амигүй байсан. Би зүгээр маш их жаргалсан. Тэгээд миний 5 нас хүрсэн чинь шууд амьтан болж эхэлсэн. Тэгээд би зүгээр Minecraft яаж тоглохыг мэдэхгүй болоо шууд язгах хариулаад өгдөг гэсэн. А тэгээд тэгснийхаа дараа би нэг YouTuber үзчихсэн. Тэр YouTuber нэ штэ. Яг одоохоор би хэлээ. Эхлээд за энэ шээ өнөөдөр би жоохон ямар YouTuber вэ гэхлээр штэ. Эс гэж. Нэж. Where is Godric? Ядч Godric гэдэг YouTuber. Тэгээд юм блий. Creator. Тэгээд Godric. Өшөө хэн үлдээ юм блээ. Над шат чат хэн үлдээ юм. Танд чад. Тэгээ өгтөн би наад. Шоо чин Тийм штэ. Gremix, Gremix, Gremix. The Gremix. Тэгээд ойн. Энэ юу? Godric гэдэг YouTuber. Би бүр дандаа өдөр үздэг. Ганцхан л өдөр үзэхгүй чадна. Бас нэг Minecraft hardware нэг зөө өдрийн бичлэг үздэг. За тэгээд өшөө би ямар бичлэг үздэг вэ? Minecraft. А тэгээд энэ нэг үздэг. Я бас Fox үздэг. Fox. Энэ жоохон шанд. Fox. Аа яг энийг үздэг байхгүй юу? Энийг үзнэ. А бас Bedrock Armor-ыг үзсэн. Энэ үзсэн нөгөө 1933, одоо би мэдэхгүй, энийг би анх удаа л мэдсэн. А тэгээд миний үзээгүй бичлэг гэвлээ шүү дээ. Энэ би баг нэг ч үзээгүй. Одоо тэгэхээр бас чинь хэдэн жил болж байгаа. А бас юм нэг хэдэн Монгол YouTuber үздэг юм. Хамгийн инээдтэй нь нэг Витер Жилтоны нэг царайтай нэг YouTuber байгаад байдаг зү. Тэгээ нэрийг нь мартчихаж ядчих бас тэрийг үздэг. Эдийг хөшөөмөр ярихаар үздэг. А би бас Nox үздэг, Nox. Тэр 100 тийм нэг анхад олон. А би бас энийг үздэг. Арай л хэрцгий. Оо, миний Minecraft шүү дээ. Би энэ тоглолт, энэ Minecraft чи миний тоглодог Minecraft. Аа, яг энэ. Run. За за. Өнөөдрийн бичлэг энэгээр өндөрлөө. Дараагийн бичлэг хүртэл пока. Дууссан. Ой, дуусаагүй шүү дээ. Ой, биш ээ, stop. Guys.